Тэгвэл Kings Villa эко хороолол төслийг танилцуулж байна. Уг хаус хотхоны гол зорилго нь эрчим хүчний хэмнэлттэй агаарын болон хөрсний бохирдлыг бууруулах орчин үеийн дэвшилтэт технологи бүхий ухаалаг хотхоныг бүтээх юм. Мөн энэхүү төсөл нь оршин суугчдын тав тухтай бүхий л орчин нөхцөлийг бүрдүүлсэн эрүүл орчинд амьдрах, цаашид үнэ цэн нь жил бүр өсөн нэмэгдэх үнэт капитал хөрөнгийг хэрэглэгчдэдээ үлдээх билээ. Тэгвэл Kings Villa House хотхон нь хоёр төрлийн загвартай 46 айлын хаус бөгөөд 103 77 м квадрат, 175.4 м квадрат, 27917 м квадрат сонголттой зохион байгуулагдахаар төлөвлөгдөж байна. Төслийн давуу талууд: эрүүл, цэвэр цэнгэг агаарт бүрэн цутгамал бетонон хийцлэл, байгалийн гэрэл чөлөөтэй тусгуйц цэлгэр цонх, газар хөдлөлтийн 8-аас 9 баллд тэсвэртэй. Дэд бүтцийн хувьд цэвэр бохир усны нэгдсэн шийдэлтэй цэвэрлэх байгууламжтай. 228 га талбай бүхий иж бүрэн цэцэрлэгт хүрээлэн, эрчим хүчний хэмнэлт 43-аас 47%. Дулаан алдагдлыг багасгах, агаар сэлгэлтийг сайжруулах давуу талтай. Хотхон дотроо номын сан, фитнес, кофе шоп, дэлгүүр, ресторан, СӨХ гэх мэт үйлчилгээний газруудтай. Хотхоны нэгдсэн харуул хамгаалттай, камерын нэгдсэн системтэй. Хотхоны айл бүр нь гэрийн ухаалаг системээр тоноглогдож, халаалт, гэрэл, хөдөлгөөн мэдрэгч гэх мэтчлэн гэрээ алсын зайнаас хянах, удирдах бүрэн боломжтой. Гүйцэтгэгч Эрдэнэт төгөл групп. Борлуулалтын алба Гэрэл Real Estate. Хаяг: Булган аймаг, Орхон сум, Халиун баг, Эрдэнэт хотоос 5.5 км-ийн зайд Мянганы зам дагуу байрлалтай.